love was a word. I don't Я не могу тебя оттарать, ты чисто. Я не могу тебя оттарать.
Да,
Өнөөдөр ямар нэг өөр
Thank you.
гарцны хамхыг болгож хааны хүү гаргаж байгаа юм байна. Тэр гэр бол гарцны хамхыг авахын боломж үүсгэв. Тэр яасан хүү байсан. Тэрний хасаар цугаа гарцны хамхыг төлчихсэн юм. Одоо яг чамаар харцсуулаар хааны хүүд болгож яваач гэж хүссэн гарцны хамхыг төлчихлээ. Одоо яаг юм бэ? Би ч нэг тэрнийг аваач гэж хэлсэн. Тэгээд чихэр бүр хоёроо зарлахыг хэлж байна. Өнөөдөр чихэр бүр хоёроо зарлахыг хамтдаа өргөнөхөөр хааны хүүд болчихчих. Хааны хүү тэрнийг өгдөө. Энд ч өөртөө цаашид байж шүү. Маргааш хүү тэрнийг өгч. Өнөөдөр яваасаа маргааш яваасаа зарсан баг болгоно гэж хэлж өгчтэй. Хааны хүү өчигдөр тэр зарлах хэрэгтэй байна.
Тэгээд би болохоор бичиг чадвар дээр болохоор хэрвээ би гэдэг шүлгээ цаасан.
Хэрвээ би ном байсан бол адил явдал хөгжлөлтөй байна. Хэрвээ би үг байсан бол улаан үг болох юм. Яагаад гэвэл гал улаан цогийг бэлэглэнэ. Хэрвээ би тоо байсан бол нэгний тоо болох байсан. Яагаад гэвэл нэгний тоо тооны үргэлж тэргүүн байдаг. Хэрвээ би гэр байсан бол маш тодор гэлэлцэх байсан. Хэрвээ би үнэ байсан бол эцэндээ маш үеиг нэмжих гэсэн. Тэгээд цааш гараад өөртөө сонгороо. Кисима. Яа. Маш ахин байла. Би сараа нуурах гэж хичээлтэй хандлаа хараа. Кичтэй 4 минут, өмсгтэй 5 минут, сонсгтэй 4 минут, хилзүүтэй 5 минут. За, чадварсаа. За тэгээд миний бичих чадвар дээр хараа хэрвээ би өнгө байсан бол цэнхэр өнгө болох байсан. Яагаад гэвэл цэнхэр өнгөтэй хүүх өнгөтэй очирч юм аа. Тэгээд дараа нь хэрвээ би шидэн байсан бол хүмүүсийг аз жаргалтай жаахан сэтгэлтэй болох байсан. Хэрвээ би тоо байсан бол хоёрын тоо болох байсан. Яагаад гэвэл морин уур хоёр чавцтай очир юм. Хэрвээ би ерөнхийлөгч байсан бол гэр оролт амьдардаг хүмүүс За бүгдээрээ зэрэг удаагаа уншчихъя. Цагийн өнг цагтаа. За бид тэгвэл өнөөдөр чадвараа бүгд өөртөөгөө аялан чадвараа хөгжүүллээ. Нэр өнөөдрийн хичээлээр бид нар уран сэтгэмжээр хөгжүүлээ. Яг багш нь өнөөдрийн хичээлээр ич тэтгэн боджрыг таны хүслийг биелүүлсэн бол хөгжсөн бол энэ бодит амьдралтай байдаг үзэл тийм ээ. Ер нь уран сэтгэмжээрээ тийм байдаг байсан бол ямар хоё вэ гэд өнөө багш нь шидэлтийн малгай өмсөж шидлэр орж ирсэн юм аа. За өнөөдрийн манд хичээл ингээд өндөрлжээ. За өндөрлөхдөө багш нь энэ дээр цаас усан байгаа. Энэ дээр тэр өнөөдрийн хичээл хэрвээ сонирхолтой байсан бол юу сонирхолтой байсан юм бичэн. А чамд хэрвээ бэрхшээл гарсан бол юу бэрхшээлтэй байсан юм бичгээд байдлуулцгаа.
За бүгд наач яа. Уусч яа. За уусч яа. За наач наач. За бүгдээ дэше босчи. За байтаа. Эхиндээ гисэн дээр бүгд өөр наатаг байна. За өнөөдрийн чийдэ бүгдээ хойс аваад ташилтаа өндөрлөө.